Дамчаагийн бавуугийн удам судар үр хүүхэд аж хүчийн галын тахилга. Бавуугийн Бата Өвөрхангай аймгийн бүрд сумынхандаа зориулав. Ховорхон заяах нутаг. Дархан цаазат Батхаан уулнахөө даяар Монголдоо баян хайрхандаа урсгал дөлгөөн жаргалантын голон угааж ундаасан лусын дагин. Ховорхон заяах энэ л нутагтаа хорогдоод байна даа, очмоор байна даа. Холоос зэрэглээтэх ирээн уулнахөө хотол олондоо ээлтэй эгнэшгүй бурхандаа ариухан тунгалаг харлангийн гол нь ахиад олдохгүй дээдсийн аршаан. Ховорхон заяах энэ л нутагтаа хорогдоод байна даа, зүүдлээд байна даа. Халхдаан алдартай Монгол элсэн хараат хараат ханашгүй үзэсгэлэндээ. Мяралзан урсах шарлингийн гол нь миний бодол санааны шүтээн. Ховорхон заяах энэ л нутагтаа хорогдоод байна даа, санаад байна даа. Сайхан зочж байна. Сайн байна. Өнөөдрийн Данчаагийн Бавуугийн удан судрын үр хүүхдүүдийнх нь одоо галын тахилгын наадамд хүрэлцэн ирсэн ах дүү нартай, ач зээ нартаа, найз нөхөдтэй бүгдэнд нь их баярлж байна. Тэгээ өнөөдөр бид нар энэ галын тахилгынхаа үйл ажиллагааг одоо өөрсдийнхөө өсөж төрсөн өвөө эмээгийн өсөж төрсөн нутаг энэ сайхан газар энэ өдрийн сайныг сонгож энэ арга хэмжээ өнөөдөр эхлэх гэж байна. Тэгээд одоо энэ галын тахилгын арга хэмжээнд маань манай энэ лам Аюур гээд лам гурав дахь удаагаа бас ирж байна. Тэгээд Аюуртаа их баярлалаа. Манай Аюур одоо энэ галын тахилгын ач холбогдол галын тахилгын одоо ямар ач холбогдолтой, ямар үйл ажиллагаа явуулах ёстой гэдэг талаар Аюур давч тайлбар хийнэ. Та нар хүлээн авч сонсноо. Үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэн сүсэгтэн та олон та бүхэнд одоо хамгийн одоо сайн сайхныг хүсэн ерөөе. За тэгээд буддын шашинд галын тахилга гэдэг зан үйл одоо тусгагдсан ийм тусдаа одоо ийм зан үйл байдаг байх нь. Галын тэнгэр буюу Мялхаа жалбуу гэж одоо галын бурхан ямаа хөлгөлсөн одоо ийм тошгон дүртэй бурхан байдаг. За тэр бурханыг одоо дахих, тэр бурханыг одоо тайтгаруулах, тэр бурханд одоо тахил өргөснөөр одоо ямар ач холбогдолтой юм бэ гэвэл одоо өвөг дээдсээс уламжилж ирсэн одоо үеийн үе дамжиж ирсэн одоо ариун гал голомтыг одоо ариун байлгах, тэр галын бурхны эзнийг одоо дахиж шүтэж тайвшруулж тэрэнд одоо тусгаалan бэлдсэн одоо тахил сэлтийг өргөснөөр өдөөгөө одоо үргэлжлэн энэ галыг үргэлжлэн авч яваа та бүхний за тэгээд аз хиймэр эрүүл энх өвчин зовлонгүй байх ажил үйлсийг одоо сэтгэжлэн бүтээх, за тэгээд одоо энэ нутаг оронд одоо ганц удгүй байх, байгалийн одоо үер мөндөр одоо салхи шуурга ийм гариг эргэсийн одоо хорлолгүй байх гэх мэтлэнгийн одоо олон талын ач холбогдолтой байдаг байх нэ. Тэгээ галын бурхныг бол одоо галын буулттай өдөр гэж одоо байдаг. Тэр өдөр нь одоо өдрийг одоо товлж ингэж тахидаг. Могой юм уу морь өдөр, эсвэл одоо гал суудалтай өдөр, эсвэл гал гариг гэх мэтлэнгийн одоо ийм одоо галын буулттай өдөр ингэж тахидаг байх нэ. За тэгээд тэр бурхандаа одоо өвчүү, за тэгэл арц хүж, агар зандан, есөн эрдэнэ, арвай будаа эдэргээд одоо номын дагуу байх ёстой зүйлүүдийг нь одоо тусгаалan бэлдээд ингээд дахидаг. Аа. За ингээд та бүхэнд энэ галынхаа тэнгэрт одоо сайхан залбираад тэгээд өөрсдийн өргөөгөр за нутаг орондоо одоо ингээд барцад саадгүй сайхан байх болтугай. Эрт дээр үеэс одоо уламжлан ирсэн өвөг дээдсийн одоо гал голомт ариун байх болтугай. Цаашдаа одоо үр хойчдоо өвлүүлэн үлдээх одоо гал голомт мөн цаашдаа одоо ариунаар одоо ингээд үргэлжлээд мөнхөд одоо ингээд бадамлан асч явах ийм одоо ерөөлийг тавиад тэгээд өөрсдийнхээ одоо насыг сайхан урт болж байна. Насны цөв арилж байна. За насны цөв арилснаар эрүүл саруул байх юм аа. Эрүүл саруул байснаар ажил үйлс маань одоо сэтгэжлэн бүтэж явах юм аа. За сэтгэжлэн энэ гурав бүрэлдсэнээр одоо бидний үйлс бүхэн одоо ингээд дэлгэрч байх юм аа гэж ингэж бодож суух юм шүү. За ингээд та бүхэнд баярлалаа. Машины цонх монхыг хаагаад. ялха намзрамилха хордон жава жандан хон ялха ма енгра же жа жигна нэмдрэнгэр милха юм хордон жа чөтөнэ дрэжиг соса сэчи шинге жангарон жэдэржил жэдэмза жа чөтөнэ дрэжигна жа. Доогоор аса юунд хийчих. Хийчих. Араа болоогүй. Хон Жимбийн догоо Цэдэн домын ам бол 26, Зулзагын ам бол 18, Батагийн ам бол 9, Энхболдын ам бол 12, Ташчирвэлийн ам бол 27, Өлзий ам бол 11, Дайчинбийн ам бол 13, Төмөрбаатарын ам бол 8, Ганботын ам бол 4, Энхтөрийн ам бол 4, Ганбаатарын ам бол 5, Энхбаатарын ам бол 9, 제체 본순 갈바든 남라 조르자 디미르 어머야 라자스마나는 다밀 хардын жалава шинаваллера дозал оманганая саваре варе шавтан гамагна взадан ахон. Тазрамил хардын ява жетнамлан дайным болва жимбендагва зэтэн золзага бата энки болдан дэширбэл үлзэ бол дайжымба дүмру батыр гамбат энхтэр Ганбаатар Энхбаатар 본선적인 갈보든 남라 조르자 디미르 어머야 라자스면 가다밀 хардын жалава шинаваллера дозал оманганая саваре варе хайнден гамагна бзадан ахон тазрамил хардын ява жетнамла анзма жетнамлан дэшиг болба жимбендагва зэтэн золзага бата энкол дэширбэл үлзэ бол дайжымба дүмру батыр Ганбат Энхтэр Ганбаатар Энхбаатар 단죄 돈 진제병 갈로 남으로 조르자 디미 정 바 라즈면 가메라 닐로 제나 자 놈망나 세 저레 라상가 망나 ബ്자당 아 혼나스르 խарнива жетнамла ай шөпүлва жимбендагва зэтэн золзага бата энкол дэширбэл үлзэ бол дайжымба дүмүр батыр Ганбат Энхтэр Ганбаатар Энхбаатар ланчжа жимбен давян galba namra jorja dimi dilongoma la zumang rashada mihar nyalawa jana waljara doza lomanga ya saware варе варе араса ngамагна музада хонна mihar nyawa jetnum lamulwa jimben dawa zetn золза бата энколдан дэширбэл үлзэ бол дайжымба дүмүр батыр Ганбат Энхтэр Ганбаатар Энхбаатар Анда жо монсон galba намра жоржа за галаасаа омареште виданана хомба лама зоа яназар бадар зоа жанда хондом дожор дамбен ала ямла лэнген жил харама жин жил да бо дан же зымба де дон дон ла ми жил харрон де зымба де дон дон ала ме га жин зим же дон ала женген дон дон не но ала нге ша га зымба ларм ла ланг же ша го зым зым ланг же ша да зымба зым ла ланг ша ха зым зым же ша ма жан ла жинген зим ме зымба ла рум ло жин ра зымба но сун но жин ро зымба жан но жин ро ма зымба 무슨 жинген зим 모 зымба 네 동 옴 거랑 아무로 홍 뭐 зым 노 저 르게 도 홈당 들어 론다 보고 롱야 매버 단원 이게 좀 연상 아스로 좀제 몸으로 신별와라 조р ма хома хома хом. За одоо хэрэглээ. За барьж илээ. Ма хома хом. Аа за засцсан уу. За өвчүүнүүдээ өргөөрэй эрчүүд нь өргө. Өвчүүнүүдээ өргөхгүй. 마 호마 혼제 양그라 랭게 м라янда мрада жажа лямбана ланча даршан замбая баца 전전 자와나 자체 satnam 공기자는 자와나 박선자 전바나 말지 전바나 거투 정의다 됐다 ям단 замбана мэлха хордын жалавал шанаян жэдэтгэ цагаат чэбэлотан котхоши чин шивара зот. 아멘 아멘 양바나나네 제제나 ವರಗದ 장ರ 덤빈 저 두차 점차 мархода Мэлха жалава шана янжэдэгэ сотном даршин дачвал готхоши чин шивара зот. 아 이시둔생 어워마 샬도정엔 거브라자 덤비 창기 점사다 밀하르든 жалава шана янжэдэгэ готхоши чин дачжан готхоши чин шеврэзан дэрэнжэгчэ янжэгэ дэмэнэ матона самзанамжэн 가연작 чэрэ чөчөсрэн жан дэгэ жон жан дасран жижимэ самбар дэйэн жичрэ дэшэлан зэлмэрлэн дувара зот. За шар тасаа өргөөрэй. Шар тасаа өргө. Шар тасаа өргөөрэй. За тэгээд тэр. Заржим мэржим юугаа өргөөд гараа чан архи мархи өргөөрэй. Сүү гал руу өргөхгүй. Баян хангайтай өргөнө. 마호인 득지 전반 батгарже мани дөвэ ңурлуе зомбо зомлонана дыжэ шэнэ милха хорден жалавал 덕지 저리 연덕랑 입측 더브레 정화다 마측 더브레 ze브레 같이 말이 관계네 더딘지 와제 당 걸름브레 마측 닥도 관장 원산 단스런 전바 제nem진 덕늘 전성과당 동과당 혼직당과 저당 원스라 용행의 전제베 저라나 석불대 가르사다 밀하 horden yawana 더딘 jetwen shelan 덕적 연청 horjala natwen 석당 관측 발탄 갈바사 란체 저정고 도착 시딘 서고예 레징 도덕라자 드마덕 도노 도면 제대나 도나 노동 메저자 밀린자는 암바노 제시와는 메두르자 직된데 실라그당 다시 제트멜로당 дэлийг 군선 서과당 итлатанта гундушок. Нөгөө нэртэй цаасаа эдэрээ Батахаас. 다고 염라나 저다 일선배 염라나 거절 거능미 거에 거식 전에 거기에 섭들 거식 들거자 거지전나 거자 저저 거저 민들세 선선배염 예춘들은 거저 건축 섬제 독자당 염덕남제 섭nom단 직등감제 조근곡 염덕대당 염돌전 연내대 들어저버전 저구로 따오라 덕신자 유전자 mردن 대신자 마혼더브로 제천더브로 대신자 대신자 그루더브로 대신자 전자더브로 대신자 소바더브로 대신자 후이메 너도도 연구로메 전자 제제마마자 다시 벌마저 무로에 연서마 다시 주연들 그자 벌절 전전들 그자 저제주만들 그자 며칠 주연들 그자 지후에 연후에 연후에 전등 매체 같은 자놈제 벌치세선 선반노토청 런처제선 동과던 반대월랑을 린다 신조 신쇼 아이들 뭐서 За сүүнүүдээ өргөөрэй, эмэгтэйчүүд нь ингээ сайхан дөрвөн зүрөөрөө энэ сэржмийг хуваагаад эрчүүд нь тэгээд очирвааны сэржим. За тэгээд эрчүүд нь хуваагаад өргөч. За эрчүүд нь сэржмээ өргөх юм байна тий. Сүүгээ яах вэ? За сүүгээ өргөндөө тэгээд. Миний Аа болцоо. Дамчаагийн Бавуугийн удам судар үр хүүхэд аж хүчийн галын тахилга. Ингээд ах дүүсээрээ цуглаад би ч одоо аав ээжээс одоо 10 хоёулаа байна. Я бүгд үр хүүхэд ач зээ нартай ингээ манайхны өнөр бүл бол одоо бас 100 нэлээд гарan болчлоо. Тэгээд хүн их олон ам бүлтэй болж байна аав ээжийнхээ муянд. Өдийдөтэй явж байгаадаа бас аав ээждээ маш их баярлж байна. Баярлж явд юм аа. Тэгээ манай гэр бүлийн хүнийг Баянхонгор аймгийн Бөмбөгөр сумын харьяат Эрдэнэтуяагийн Бямбасүрэн гэдэг. Манай хүүхдийг Онцгой Баяр гэдэг одоо нэг нас 6 сартай ийм айл гэр бүл байна. Тэгээд энэ нутагтаа бид нар одоо 3 дахь жилдээ галаа тахиж байна. Тэгээд сайхан олуулаа цуглаа сайхан байна. Нутаг ус сайхан байна. Саяхан бас бороо хороороод одоо ингээд сайхан зун дэлгэр зуны цаг ирж байгаа шиг байна нутагт. Нэгдүгээрт бол одоо бас энэ нутаг орны зуншлага бас зуншлага нь сайн сайхан болох нутаг оронд маань одоо ганц зудгүй байх. Тэгээ хоёрдугаарт бол одоо бас энэ өр хүүхдүүд одоо цаашдаа бас нутаг ус, уул ус аав ээжийнхаа нутаглаж байсан нутаг одоо энэ бүхнийг ингээд шүтэж галаан дээдэлж явбал одоо амьдрал ах вэ. Болон эрүүл мэнд одоо юм сайхан байдсан байдаг болов уу гэж бодоод одоо бид ингээд дахиж шүтэж гал усаа ингээд дээдэлж тахилгаа хийж явнаа. Тэгээд Бавуу гэдэг хүний 12 хүүхэдтэй одоо дээр би 6 ах эгч нар байна. Дороо 5 дүүтэй Даажим гэж хүн байна. Тэгээ гэр бүлээрээ энэ галын тахилганд одоо 3 дахь жилдээ ирж байна. Энэ жил бидэд дахиад тэгээд маш сэтгэл өндөр. Бас энэ галын тахилга гэдэг маань бас нэг уул усаа аргацсан аав ээжийн минь нутаглаж байсан өссөн миний өссөн нутаг байгаамаа энэ. Тэгээд сайхан байна. Одоо миний үр хүүхэд хань Өвөрхангай аймгийн Зүүн сумын хүн Сумын Мэндбаяр гэж хүн байгаа. Энэ ард байгаа том охин Дайръя гэж байна. Тэгээ нэг энэ охины маань дүү нь Солонгос шүү. Хоёр хүүхэд нь энэ байна төлөөлж ирсэн. За тэгээ бага хүн маань энэ Гунгаа гэдэг энэ Дайрыгийн нөхөр байна энэ манай хүргэн хүү Гаа Эрдэнэ гэж. Тий тэгээд гэр бүлээрээ сайхан тахилгандаа ирчээд нутаг усаа аргадаад би одоо энэ хөдөө амьдардаг хөө. Тий энэ хойшоо сансараа цоошоо. Тэгээ сайхан байна энэ Баянхангайдаа ирээд. Тий одоо багасаа одоо энэ хүүхэд цагаасаа энэ гол усанд манайх ухаа малалж өссөн дөө бид нар одоо аав ээжийн минь нутаглаж байсан нутаг орон. Энэ тэгээд тахилгандаа ирээ сайхан байна оо. Би дээр хоёр эрэгтэй байхдаа дараа гурван эмэгтэй гурван эрэгтэй дүүтэй. Тэгээ ингээд айлын долоо дахь нь. А манай хүн болохоор Дундговь аймгийн юм. Манай Алтантуул гэдэг. Бид нар хоёр хүүхэдтэй том хүү маань одоо энд ирсэн бар гэрээрээ бага хүү маань өнөөдөр ажилтаа тул ирж амжсангүй. А би тэгээд баганаар залжаад одоо хотод ирж ажиллаж автобусны жолооч хийдэг. Том хүү маань төмөр зумд ажилладаг, вагоны машинист хийдэг. А бага хүү маань говь гавьнд ажилладаг. Эхнэр маань тэгээд цэргийн ангид ажилладаг. Тэгэхээр иймэрхүү л гэр бүл байна да. За энэ тахилга маань одоо 3 дахь жилдээ болж байгаа. За аав ээжийн гал олон утраагийн тулд бидэд бөөнөр 3 дахь жилдээ ингэж дараалан сайхан юу тэмдэглэдэг. За өнөөдөр ингээд 3 дахь жилдээ ингээд болж байна. Их сайхан болж өндөрлөж байна. Аль төрөл бүх юм сайхан бүтээдэг боломж сайхан байна. Тийм болж байна. За нартай бүгд нь эрүүл газар сайн сайхан хүсээрээ. За би Бов гэдэг хүний 3 дахь хүүхэд байна. Тий, Гачмаа гэж. Тэгээ одоо манай нөхөр Зулзага бид нар цугаар Өвөрхангай бүр сумны гаралтай улсууд Өвөрхангай улсууд. Тий. Одоо тэгээд Сансар ирчгээд Аршаан суманд ирчээд олон жил болж байна даа. Манайх дөрвөн хүүхэдтэй. Том хүүхэд маань Өмнөговьт амьдардаг. Дараах нь Мягмарсүрэн гээд Өвөрхангай аймагт цагдаагийн газар ажилладаг. Аа тэгээ Чимэдочир гээд Улаанбаатарт хувиараа ажил эрхэлдэг. Тэгээ манай бага хүү Чимэддорж. Бид нартай хамт явж байна. Эхнэрийн Паган сүрэн энэ Алшан сансрын Алшан сумын 10 жилийн сургууль багшилдаг багш ажилтай. Аа тий, энэ тахилга их сайхан юм аа. Аав ээжийнхээ амьдарч байсан, нутаглаж байсан газарт бид нар одоо ингээд 3 дахь жилдээ дахиж байна. Уул усаа овоо тахилгаан. Тэгээд сайхан юм аа, сайхан олон ах дүү нартайгаа уулзаад цугаараа хол ойроо суглаад наадам шиг л юм болох ёстой сайхан л. Өө тэгэл бүгдээрээ эрүүл саруул ажил амьдрал нь өөдрөг сайхан л байна. Одоо энэ тахилга юуны уул усаан тахисантай холбоотой байх аав ээжийн минь юу буян гişиг хайрлаж байгаа л гэж бодоод ингээд тахилгаандаа цугаараа л иддэг шүү дээ сайхан. Дүү нартай хандаж хэлэхэд одоо ингээд цугаараа цуглараад сайхан аав ээжийнхээ нутаглаж байсан нутагт ирээд ингээд бөөндөө сайхан байна. Бүгдээрэнд нь эрүүлийг сайн сайхан бүгдийг хүсэн ерөөе. Эрдэнэлгээр. Жоохон доош болж. Доош суу миний хүү Эрдэнэлгээр. Аль аныхаа үр дээр суух юм уу? Тэг. Тийм. За тэгээ суусан. За. За бид нар би Бавуу гэдэг айлын хамгийн том охин нөө. Би 11 дүү байна одоо надад. Тэгэхээр бид нар энэ галын тахилга хийж одоо энэ жил 3 дахь жилээ тахиж байгаа юм аа. Гэхдээ миний аав Дамчаагийн Бавуу, миний ээж Зэвгийн Ирчүү гэдэг хоёр бид нар тэгэхээр одоогоор ингээд энд ирж ингээд сайхан уулзалт хийж бүгдээрээ ах дүүсээрээ уулзаж хоорондоо бие биенээ дотносож ингэж сайхан уулзаж байгаа нь бид нарт одоо маш их сайхан байна. Түүнээс гадна бас энэ баян сайхан хангай чинь миний бага нас би одоо жоохон хүүхэд байхдаа манайх энэ хойд энгэр дээр байдаг байлаа. Энэ хайрхан уулын чинь бид нар манай аав ээж бас шүтдэг, тахидаг байсан болохоор бид нар ирж ингэж одоо 3 дахь жилээ дахиж байгаа юм л да. Тэгээ энэ хангай чинь бол одоо бүр олон жилийн өмнөөс дахиж ирсэн уул юм гэнэ лээ. Тэгээ бид нар бас сүүлийн үед л одоо энд ирж ингэж галын тахилга хийж уйлдэж ингэж байгаа. Тэгээ ингэж уйлдсанаар нь бол яг бидний амьдрал бас яг сайхан байгаа. Сэтгэл амар тайван төвшин ер нь бас аваа өөр бас сэтгэлд өөр сайхан уяг хандлага өгдөг юм байна энэ сайхан хангай чинь ирэхлээрээ. За нэг тийм. Тэгэхээр манайх одоогийн байдлаар бол энэ манай ирсэн хүүхдүүд бол энэ манайх таван хүүхэдтэй одоо. Тэгээ ирсэн хүүхдүүд манай хагас нь иржээ, хагас нь ирээгүй байна. Одоо тэгээд энэ миний нөхөр Цэдэн дамб. Тэгээд манай том охин байна энэ Энхтүвшин. Энэ манай том хүү энэ дунд хүү Отгонбаяр, энэ бага хүү Шинэбаяр. Тэгээ манай хүргэн Энхбаатар, манай бага охин Амартүвшин. За тэгээд али хаан хэнийг хаан. Оо тий хаана гэдэг. Яана. Манай дунд бир юу Өлжинсайхан. Манай бага бир тэр Уянгаа байна одоо холдоо явсан уу. За тэгээд энэ ачзэн нар маань ингээд энэгээр ингээд дүүрэн байна та. Энэ хоёр хөөрхөн амьтан хүртэл харагдаж байгаа үстэй та нарт адилхан хоёр хөөрхөн ихэр амьтад. За тэгээд хагас нь бас ирээгүй байна. За тэгэхээр ийм л сайхан хувь зохиол бид нарт бүрдэж энэ сайхан хангайдаа ирж байгаадаа бид нар их улам одоо сэтгэл баясаж жаргалтай сайхан байдаг юм да. Энэ дээр би их баясаж явна доо минийхөө. Миний хөөч гэдэг нь юу лээ? Шууд хэлж байгаа юм шиг. Ах дүүстэй. Аа тий. Би одоо 11 дүүдээ. Миний 11 дүү одоо энд ирсэн байгаа. 11 дүү нартаа тэгээ дүү нарынхаа гэр бүлийнхэнд үр хүүхдэд нь бүгдэд нь аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Миний дүү нар тэгээ бүгдээрээ жаргалтай сайхан амьдарцгааж байх болтугай гэж ерөөе бас. За тэгээд болно доо. Аа сайн байцгаана уу. Энэ өдрийн мэндийг хүргэе. Аа би одоо энэ Бавуу гэдэг хүний Дамчаагийн Бавуу гэдэг хүний одоо тав дахь хүүхэд нь байна. Тэгээ одоо энэ гэр бүл хүн маань одоо гишиг бот гэж юм бид хоёр одоо 89 онд гэр бүл болоод одоо хөдөө зэрэгт явж байна. Гурван сайхан хүүхэдтэй одоо гурван хүүхдүүд маань одоо бүгд тусдаа гарцсан. Хоёр охин нэг байна те. Манай хүү маань энэ одоо бид хэд энд байж байна. Одоо энэ юу сайхан болж байна. Энэ одоо нас юу галын тахилга маань одоо сайхан болж өнгөрч байна. Бид одоо бид хоёр одоо тэтгэвэр тарцаа хоёронд байна да. Тэтгэврийн хоёр. За ахан дүүстэй одоо эрүүл сайн сайхан бүхнийг хүсээд одоо хороовын хамгийн сайн сайхан бүхнийг хүсье да. Одоо бидэд бидний зүгээс. За би нутагтаан бол том Бавуу гэдэг нэр алдартай хүний одоо долоо дахь хүүхэд нь байна. Бид эцэг эхээсээ 13-уулаа. Энэ нутагт төрж өссөн. Энэ нутаг маань ээж аав маань нутаглаж байсан бидний хүүхэд насаа өнгөрөөсөн ээж аавтайгаа элэг бүтэн энх зунх байхдаа сайхан өнгөрөөсөн сайхан өлзийтэй нутаг бол энэ нутаг аа. Тэгээд одоо би ам бүлээн танилцуулъя. Манай нөхөр Шагдар сүрэнгийн Төмөрбаатар манай нутгийн залуу, манай одоо бид тэр ном багаасаа үерхэж байгаад гэр бүл болоод хоёр хүүхэдтэй. Одоо том охин маань энэ байна. Сэтгүүлч мэргэжилтэй одоо ТВС телевизийн хүүхдийн нэвтрүүлгийн редактор. Одоогоор бол хүүхдээ хараад гэртээ байгаа нялх хүүхэдтэй. А хүү маань болохоор цагдаагийн дотоод хэргийн их сургуулийн цагдаагийн сургуулийн оюутан болохоор одоо өөрийн дураар хотоос гарах боломжгүй учраас одоо ирж амжсангүй. Тэгээд сургуулийнхаа хууль дүрэм захирагдаад ингээд гэр орноо сахиад үлдсэн юм аа. Тэгээд одоо бид нар одоо 3 жил энэ сайхан нутаглаж байсан уул ус авдаг хангай дэлхийгээ аргадаад ингээд хан дүүс ам бүлээрээ ай бүлээрээ ирээд ингээд уул ус авдаг хангай дэлхийгээ аргадуулаад ингэсэн учир нь одоо миний би 3 4 жилийн өмнөөс эхэлж хэлээрхэд тэгээд одоо лам хард үзүүлээд явсан чинь одоо нутаг нугаа аргадуулж, лус авдгаа аргадуулж ингэж галын тахилга үлдэж юу яа тэгвэл одоо ам бүл ай бүлд чинь гай барцад одоо юу бага ирнэ гэсний үндсэн дээрээс ахан дүү нартай энэ үйл явдлаа танилцуулаад одоо миний ахан дүү нар бүгд энийг бол маш их дэмжиж хүлээж авч ингээд миний төлөө бас манай гэр бүлийн төлөө бас өөрсдийнхөө төлөө энэ нутагт одоо яг энэ хайрхны энд ирж одоо 3 дахь жилээ одоо ийм галын тахилга үйлдээд ахан дүү нараараа уулзаад ингээд сайхан амжилттай болоод явж байна. Ингээд энэний ачаар одоо нээрэн бүгдээрээ эрүүл энх мэнд байгаад элэг бүтэн байгаад одоо эвтэй найртай элбэг дүүрэн амьдарч байна. Үүнээс хойш одоо тэгээд манай залуу үеийнхэн одоо уламжлаад үргэлжлүүлээд ингээд энэ үйлдлийг хийгээд явбал өөрсдөд нь ч хэрэгтэй, нутаг орондоо ч хэрэгтэй. Одоо ийм байгаль дэлхийг хайрлаж хамгаалах одоо хотод төрж өссөн хүмүүс хөдөө нутгийн сайхныг мэдэрч одоо нутгаа харж байсаж одоо хөдөө нутгийг бас биширч хөдөл суртал суух тийм үндэслэл их байдгийн байна. Тэгээд ахан дүү нартай энийг уламжлаад энэний одоо уламжлаад хэлэхэд миний төлөө бас өөрсдийнхөө төлөө миний сэтгэлийг хүлээж аваад энд ийм сайхан үйл явдал зохион байгуулад ингээд яаж байгаа чин сэтгэлээсээ баярлалаа. Тэгээд ахан дүү нар минь урт насалж удаан жаргаж одоо хамгийн гол нь эрүүл сайхан энх мэнд явж одоо энэ нутагтаа ирж ийм үйлдлийг одоо залуу үе одоо ингээд үргэлжлүүлэн хүргэж явна байх аа гэж бодож байна. Тэгээд баярлалаа та нартаа. За би Өвөрхангай аймгийн Бүрд сумын Чагнаа гэдэг айлын хоёр дахь охин байна. Тэгээд 76 онд Бавуу гэдэг айлын бэр болсон. Тэгээ энэ дэнж дээр өргөө гэрээн барьж эхэлж айл гэр болсон 76 онд. Таван хүүхэдтэй. Хамгийн том хүүхэд нь хотод ажил хийдэг, дараагийн охин нь бас хотод ажил хийдэг. Түүний удаахан хөдөө малчин. Тэгээ энэ манай банди надтай хамт хөдөө амьдардаг малчин. Бага охин хойд сансар дээр ажил хийдэг юм аа. За энэ тахилгын талаар их сайхан болж байна. Бид нар 3 жил дараалан хийлээ. Манай хадам тал ингээ бүгдээрээ нийлээд олон хүмүүсээс мөр сайхан болж байна. 3 жил дараалан хийсэн үр хүүхдүүдтэйгээ бүгдээр нь тэнийрээд ах дүү нар нутаг усандаа ирээд их сайхан байна. Би нутгаас гараад 40 хэдэн жил болоод ойрын жил энэ тахилга хийхдээ ирж нутагтаа ирж байгаа юм. Би Бүрдэнд байж байгаад энэ булганы Арсаал шуманд очсон. Тэгээ тэнтэй л хэдэн жил энэ хойд юудаа нэг 30 40 жил болчихсон. Тэгээ хүүхдүүд цөмөрөө том том болчихсон. Цөмөрөө хотод ажил хийгээ зарим нь таксинаар нийлсэн 15 6 хүүхэд байна. Манай хадам талууд одоо олуулаа сайхан улсууд сайхан үнэр өтгөн сайхан улс болж байна. Аймаг суманд одоо олуулаа 100 гаруй тий 100 гаруй сайхан улс 100 гаруй улсууд шуу болж байна үр ачууд нь нийлээд. Тэгээ сайн сайхан амьдарч байна. Сайн сайхан хүсэн өрөөгöd сайхан болж байна. За сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. А намайг Бавуугийн шүрэн цэцэг гэдэг. Би 12 дахь 12 хүүхдийн би 10 дахь хүүхэд болон мэндэлсэн. А доороо эрэгтэй эмэгтэй хоёр дүүтэй. За би бол аавтайгаа 28 нас хүртлээ бол би аавтайгаа хамт. амьдарч байсан. За ингээд 1999 онд миний хань Бямбан Энхтөр гээд ийм сайхан хүнтэй ханилаад хоёр сайхан охины ээж аав болоод би тэр ингэж амьдарч байна. За манай хүн болохоор бол чөлөөт уран бүтээлч хийдэг. А миний том охин бол Энхтөрийн Ширчмаа гээд МУИС-ийн хууль зүйн дээд сургуулийн 4-р курсын оюутан. А бага охин Саруул Буян маань 11-р сургууль, нийслэлийн 11-р сургуулийн 8 дахь ангийн сурагч. А би болохоор Баянгол дүүргийн хөдөлмөр халамж үйлчилгээний хэлтсийн халамжийн мэргэжилтэн хийж байна. За миний мэдэхэд манайх бол яг ингээд энэ хүн дээр ингээд нутагладаг байсан. За тэгэл би чинь бага залуудаа ингээд хөдөөний амьдралыг мэднэ, ингээд үнээ саана, гүү саана. Би чинь бараг жил 3 4 дахь ангиас л эхэлж үнээ гүү мал сааж эхэлсэн. За тэгэл энэ уул ус одоо ингээд харахад хүртэл ингээд энэ уул ус энэ нутаг ус маань аягүй сэтгэл ойрхон, аягүй дотно, аягүй гоё санагддаг. А сүүлийн 3 жил бол манай ахан дүүсээрээ бол ахан дүүс үр ач нараараа нийлээд цөмөөрөө энэ сайхан газар усандаа ирж зан шашны зан үйл хийгээд ам ай бүлээрээ ингээд сайхан бие биентэйгээ уулзаж уулзраад ярьж хөөрөөд ийм их сайхан үйл ажиллагаа хийгээд бид нар маань ингээд даруй 3 жилийг үджээ. Энэ жил бол сүүлийн жил гэхэд ёстой сайхан болж байна. А сүүлийн 2 сар шухуу бараг бороо хур ороогүй байтал өчигдөр бид нарыг маань ирэхийг мэдсэн юм шиг уул хангаа газар нутаг маань хүртэл сайхан хүлээж авч их сайхан бороо хур бороо орлоо. Тийм учраас өнөөдөр бол ямар ч хэдий салхитай байгаа боловч хороо байхгүй их сайхан энэ жилийн үйл ажиллагаанд их сайхан болж байна. За тэгээд аавтайгаа байж их он удаан жил байсан учраас би одоо бараг нэлээ аавтайгаа бол дотно байдаг байсан. Ах эгч нарыгаа айчлан загнан заа зурна одоо тэгэл аавын дурсамж гэх юм бол их л байна дөө. А ээжигээ бол би яг үнэндээ сайн мэддэггүй юм уу. 8 настай байхдаа би ээжээсээ учрал нэгдүгээр ангийн хүүхэн тэгдүгээр анги төгссөн байсан байхаа да. Одоо тэгэл манайх яг энэ доошоогоо нутагладаг байсан. Тэгэл нэг 8 сарын хэднээр жилээтэй аймаар тийм салхитай өдөр яг л ийм салхитай өдөр ясалдаа нэг мотоцикл давхиад байсан. Манай ээж болохоор Өвөрхангай аймаг руу явцсан байсан. Нэг мотоцикл давхиж ирээл манай гэрт орлоо. Би чинь дээдсчаад орж ирээд байсан чинь миний ингээд чээл нэг эвгүй ороход би их эвгүй орхиод байна даа гэж бодчоод гэртээ орсон чинь манай хамгийн том ах Намхай гээд манай өмбөө маань суучихсан, доошоо тонгойчихсон. Аав нь ганцаа бариад суучихсан, дуу гардаггүй. Би ч одоо жоох хүүхэд чинь юу мэдэх вэ? Тэгэл инээж орчоод гараа явчихсан чинь ийм асуудал болчлоо. Аав ээж өмбөө нь аав нь өмбөөтэй хамт явчаад ирээ гэж давхиад явчлаа. Тэгэл тийм айхтар хэцүү мэдээг сонсоод тэгэл тэрнээс хойш ерөөсөө нэлээд ухаацлаа би одоо бодоод байх. Тэгэл тэрнээс хойш манай аав чинь нутаг усандаа нэр төртэй бас нэлээд ах дүү төрөл садан үр хөвгт бидэнтэй хүндлэгдсэн хүний л дээд байсан юм аа. Ууж идэхгүй үр хүүхэд биднийхээ төлөө унтах нойр идэх хоолой хассан тийм л сайн хүн байсан да. Одоогоор би бол ямар сайн тал хүн болгон гайхдаг байхгүй юу? Хүмүүс ээжээ гэдэг байтал би юм болгон дээр л баярлсан ч ааваа, айж ичсэн ч ааваа, жочиж айсан ч ааваа гэл ингээд би одоогоор ааваа тэгэл хүн болгоноос асуудаг байхгүй. Та яагаад ааваа гэж дуудсан ингэж уулга алдсан юм бэ? Та аавтайгаа байсан. Тий би 8 наснаас хойш аавтайгаа ингэж амьдарч байсан гэсэн чинь аргагүй стил аавын хүүхэд юм та гэл. Би нээрээ стил яг аавын л хүүхэд байсан. За тэгэхээр Улаанбаатар хотод бид хоёр чинь ханьтайгаа 2000 онд анхны охин маань төрөөл бид нар чинь хотод анх очиж амьдрал үүсгэх гээл бид хоёр чинь хот руу явж байлаа. Тэгэл танилцсан юм уу та? Тий, үгүй тиймдээ тий одоо нутаг нугач гэх юм уу ямар ч л байсан нутаг Сансардаа бол танилцаагүй яг Улаанбаатар хотод очиж манай хүн миний араас очиж танилцж байсан. Тэрнээс биш уг нь Булган аймгийн Сансард байсан боловч би сайн мэддэггүй байсан юм билээ гэр бүлийнхаа хүнийг. Аа тэгээ сүүлд манай хүн чинь бас <laughs> очиж араас очиж хотод танилцж байсан юм аа. Тэгэл яг аав ч очоод тий. Тэгээд манай хүнд бол манай аав бол аягүй сайн. Бараг хүүдүүдээс илүүдээ хүргэндээ бол манай би ингээд ханьтайгаа анх ингээд танилцж байхад манай аав чинь тэгж байсан. За миний хүүхэд энэ хүүхэд манай хүн чинь хувиараа хөдөлмөр. Нэг өөр юу л өгсөн? Мэдэхгүй. Яа, нэг хувиараа тий өргөн хувиараа хөдөлмөр эрхэлдэг болохоор чи манай хүн чинь нэг одоо Монгол гутал хийдэг л дээ. А улс орондоо бас таньж мэдэхгүй ойр зуурын хүмүүс бол манай хүнийг бол Монгол гутал хийдэг, Монгол төрөө гэсэн утгаар нь бол хүмүүс мэднэ. Тэгээд манай аав тэгж байсан. За яах вэ миний хүү, манай аав чинь би чинь 28 хүртлээ юу хань ижилж байхгүй ингээд манай аав тэгдэг гэсэн. Эрэгтэй хүн бол яах вэ? Оройтдгоо миний хүү одоо оройт биш үү? Одоо ингээд 30 төхлөө 25 6-наас 25 6 хүрсэн жилээс хойш л бараг намайг шахсан доо. Одоо миний хүү сайн ч муу ч хүний хүн хантай байсан дээр байдийн۔ Одоо ингээд сайхан нутаг нугаасаа бай гэхэд нэг өөрийнхөө сайн таньж мэдэх хүн амьтантай уулзаж танилц ингээд амьдралаа зохио. Хүний ер нь амьдрал л чухал байдгийн шүү гээд. Тэгэл яах вэ, хантайгаа танилцаад манай аав маань манай хүнийг тэгж байсан. За яах вэ яах вэ миний хүү зөв хүнтэйгээ танилцжээ. Ямар ч байсан миний хоёр манай хүргэн бол хоосон хонохгүй, хоёр идэхгүй. Гарт нь бол юу байгаа, амьдрал нь байгаа гэж манай аав бол манай хүнийг их хүндэлдэг байсан. Тийм ч утгаараа манай хүн ч гэсэн бас миний аавыг бол төрсөн ааваасаа илүү бас хүндэлж хайрладаг байсан. Тийм. Тэгээ манай том охин бол өвөөдөө сайн, өвөөгөө бол сайн мэднэ. Манай том охин чи одоо 8 9 настай байхад нь өвөө нь өнгөрөөд тэгээд өвөөгөө бол сайн мэднэ л дээ. Өвөөгөө хайрлна, хүндэлнэ. Манай өвөө өстө мундаг өвөө байсан гэж одоогоороо ч гэсэн миний охин чи ярьдийн. А бага охин маань бол манай аав чинь 2000 манай охиныг төрөхөөс өмнө өнгөрцөн болохоор манай бага охин болохоор өвөөгөө сайн мэддэггүй. За ямар ч байсан манай өвөө сайн хүн байсан юм байна гэдгийг бол сайхан мэддэг. Бүх ах эгч нартаа та бүгддээ манай гэр бүлийн зүгээс та бүгддээ хайртай шүү. Та бүгд минь эрүүл сараал энх тунга сайн сайхан байгаарай. Ингээд элгээрээ энх амгалан төрлөөрөө түвшин сайхан байхын төлөө та бүгддээ аз жаргал эрүүл их сайн сайхан байхыг хүсэн ерөөе. За сайн байцгаана уу? Би Бавуугийн Доломсаран гэдэг. Би 6 ахтай, нэг дүүтэй, тэгээд 4 эгчтэй ийм айлын хүүхдээ. Тэгээд манай би 3 хүүхэд, 4 3 хүүхэдтэй. Манай 3 хүүхдийн нэг нь болохоор банди, хоёр нь охин. Тэгээд үнэхээр ийм сайхан нутагт төрж өссөндөө би их баярлж байна. Аав ээждээ хайртай, ах эгчдээ хайртай, дүүдээ хайртай, үр хүүхддээ хайртай. Тэгээд би энэ анх эхлээд би тогооч мэргэжлийг аваад үзэл зэрэгтэй явж байгаад аягүй их баярладаг. Би анх эхлээд үйлчлэгчээс нь эхлээд тогооч мэргэжлийг сонгож ингэж ажилласанд аягүй их баяртай. Би өнөөдөр үнэхээр яг баярлж явдаг. Манай том хүү болохоор Ичинхарав хүү байгаа. Манай хүү болохоор Монгол Улсын их сургуулийн юу хэрэглээний математикийг төгссөн шинжээч мэргэжилтэй зал хүү байгаа Ичинхарав гэж. Дараа нь болохоор Нацагнэм гэж олон улсын бизнесийн дээд сургуулийн Япон хэлний анги төгссөн охин байгаа Ариунзаяа гэж. Дараа нь болохоор манай охин одоо сургуулийн 96 дугаар сургуулийн дунд ангийн 5 дугаар ангийн охин байгаа Ануудэр гэж. Би манай нөхөр болохоор хувиараа юм эрхэлдэг Энхбаатар гэж байгаа. Би тэд ингээд тавуулан аж амьдарч байна. Аав ээждээ үнэхээр хайртай. Манай аав ээж энэгээр ингээд нутаглаад бид нар жоохон байсан юм аа. тэгэл ээж ирнэ гэж бид нар ингээд хараал баярлал хөөрөөл байж байсан. Манай ах Мацаг, манай аав Мацаг ах Мацлагтэй ээжийг сундалж яваад ганцаараа давхиж ирээд ээж ирнэ гэж байж л манай ах ирээд бид нар баярлаад ээж ирнэ гэсэн чинь манай ээж тэгээ зуурдаар өнгөрсөнд нь бид нар гэхдээ яах вэ, энэ хувь тавилан энэгээр л байгаа. Гэхдээ бидний хувь тавилан л баг. Гэхдээ бид нар яг ийм тийм гэж яах вэ штэ. Тэгэл ийм л хувь зайн төрсөндөө гэхдээ муудахгүй манай аав ээж биднийг харж байгаа. Бид нар ч гэсэн аав ээжийгээ нэр хүнд энэ сайхан нутаг оронд нь бас хүндэлж дээдэлж явдаг. Манай аав аягүй намайг ингэдэг манай Думаа хамгийн ажилтай, Думаа сайн хөөрөсөөр байгаа би аягүй их ажилтай болсон шиг байгаа юм. Өнөөдөр ингээ ажилтай явж байгаа. Манай аав намайг аягүй хөөрөгдөс. Манай Думаа ажилтай гэж хаа явсан газараа намайг тэгж ярьдаг байсан гэсэн. Тэгэл би тэргээр нь хөөрч гүйсээр байгаа өнөөдөр өдөө зэрэгтэй явж байгаа юм. Аавын л хүч гавьяа явах надаа. Манай аав намайг ерөөсөн загнадаггүй байсан хэрнээ. Сайн охин миний охин сайн ингээл гүйсээр явж байгаа би аавдаа өнөөдөр ийм л юугаар л өөрийнхөө буян ч гэж яах аавын буянаар л би өдөө зэрэгтэй яваад ингээд тогооч аягүй нэр хүндтэй ингээд явж байгаа. Гэхдээ мастер застар аваагүй ч гэсэн тэрнийхээ хэмжээгээр хүн болгон гуйгаад ирээд ажиллаач, ирээд ажиллаач гэхээр би аавынхаа итгэл найдварыг ингээд авчихсан, заавал гүй, заавал за, гүй бол гүй гэсэн ийм итгэл найдвараар л өдөө зэрэгтэй явж байгаадаа би их баярлж чаддаг. Би одоо аягүй их ажил сольж байгаа ч гэсэн гээд миний ажил сай саяар цалин өсөөл явж байгаад энэ уул овоогоо харагдад дахиж аав ээж дээрээ ирж байгаа юм шиг л аягүй сайхан байгаадаа би үнэхээр их баярлж байгаа. Энэ 3 жил дахисных нь ач холбогдол гэхээр бид нарт угаасаа надад аягүй нөлөөлж байгаа ингээл миний амьдрал үр хүүхдэд ч гэсэн ажил үйлс аягүй бүтээмжтэй. Тэгэл ингээ явж байгаадаа би энэ уул аваа дахиж аав ээжийнхээ байж байгаа орчинд нь ирсэнд бас би намайг түшиж гин гэдэгт би үнэхээр итгэж баярлж яваа. Бүхэл ах дүү, эгч, хүргэн бэр бүгдэнд нь баярлалаа. Үнэхээр сайхан байлаа. За. За би Дамчаагийн Бавуу гэдэг хүний айл 12 хүүхдийн 12 дахь нь байна. Дээрээ одоо 6 ахтайгаас хамгийн том ах маань одоо бурхан болсон. Одоо 5 ах, 5 эгчтэй л байна да одоо. Тий. Тэгээд тий гэр бүлийн хүн маань Ундрмаа. Би одоо Өвөрхангай аймгийн Бүрд сумын уугуул. Тий. Норжмоо гэдэг айлын охин байна. Тэгээд бид хоёр чинь 1999 98 онд анхалж танилцаад 99 онд гал голомтоо бадраж байлаа. Тэгээд тэрнээс хойш одоо өдөөгөө 24 5 жил хамт амьдарсан байна да. 24 жил хамт амьдарсан байна одоо. Гурван хүүхэдтэй манайх хамгийн том нь соёл урлагийн их сургуулийн дуурийн дуучны ангиар энэ жил төгсөж байна. Дараагийнх маань цэрэгж аваад ирсэн. Одоо бас ажил хөдөлмөр эхлээ сайхан явж байна. Энэ жил бас дээд сургуульд орох санаатай байгаа. Тэгээ бага маань ерөнхий боловсролын сургуулийн оюутан сурагч. Тий. Тэгэл одоо бид нар чинь бас хөгжилтэй юм л ярих гэж бодож илээ л да. Тий, аавыгаа дурсаад тий. <coughs> Бид нар нэг ингэж яаж ирсэн. Манай хадам аав чинь их ажилсаг, ер нь өөрөө их тийм зарчимч байхгүй юу? Ер нь бол нэг бэлэнчлэг сэтгэлгээ тийм нэг айгу хол. Ер нь тийм айгуу дургүй. Айгуу дургүй. Тэгсэн чинь манай хүн чинь болохоор айлын хамгийн бага байхгүй юу? Тэгээд бид нарт болохоор нөгөө нэг бас нөгөө аавын гол голомтон дээр хоёулаа аавтайгаа хамт байсан болохоор бас эн чинь давуу их их байна л да, манай нөхөрт давуу их их байдаг. Тэгээд нэг удаа бид нар төв орчин шувпраад авдаг байхгүй юу? Загасны шувпраад авсан. Аав ерөөсөө шувпраад мавпраад тийм бэлэнчлэх юмд айгуу дургүй. Тэгсэн чинь нэг шувпраад авчаад хоёулаа нэг задлаад идсэн чинь аав гаднаас ороод ирдэг байхгүй юу? Аав гаднаас орж ирсэн нь юу муухай эмхийн юм өмөртэй дандаа танайхаас гэлдэг. Тэг хоёулаа бүр мандсандаа болоод нөгөөдхийг идэж чаддаггүй. Аав гарan гартал танайхаас нэг юм өмхөж гээл аав бүр үнэртэй л энэ тэнгүүр үнэртэй болдгоо. Тэгэхээр нь хоёулаа үгүй аав манай юу ч үнэртээгүй гэсэн чинь хоёулаа нөгөөдхийг идэж чадахгүй сууж сууж байгаад аав гараал унтахаар боллоо. Хоёулаа нөгөөх нэг ааваас айсандаа болоод нөгөө цадах мэдрэмжтэй болцсон, бүр нөгөөдөхөөс айсандаа болоод нөгөөдхийг идэх сонирхолгүй болцсон. Тэгээ хоёулаа задлаад ороо олсон хойно гадаа гаргаж хаяж ийлээ. Тийм, тэр ерөөсөө санаанаас гардаггүй. Жигтэйхэн одоо анхнаад айлын нөгөө бидний үед чинь бас айлын бэрүүд бас жоохон жодогтой байжээ. Бас юунаас хадам аав ээжээсээ эмээн, ах дүү нараасаа эмээн, тэр ёсоор л бас хадам ааваас айгаад нөгөөдхийг задалсан хэрнээс үнэртүүлээд байдаг. Идэж чаддаггүй. Тэгээ ямарсандаа би үүрээр өглөө орой бүрхий зулангуут хоёулаа гадаа гаргаж нохойнд хүртэл хаяж өгч илаа. Тэгэл маргааш нь одоо нөгөө танайхаас нөгөө өмхий үнэр чи үнэртэхээ байцлаа энэ да. Тэгэл гашир хүн байсан болохоор бас мэдчихлээсэн байх гэж боддог одоо бодоход. Би бас нэг ерөөс санаанаас гардаггүй. Бага байсан. Одоо би одоо энэ хүүшгээл одоо 3 дугаар ангид байлаа. Тэгээд нөгөө одоо Булган аймгийн Аршаад сансар сангийн аж ахуй гэдэг чинь одоо 3 дугаар ангид суудаг. Тэгээ нөгөө хүргээ ахынтай сууна. Төв дээр гэр хөдөө аав ганцаараа том ахынхыг дагаа хаяад айл. Тэгээд нэг амралт болд юм аа. 3 дугаар улирлын амралт, сарын амралт. Шөл өвдөө болдгоо. Тэгээд маам авдраа ухаал нэг шил ярих задлаа. Заамандаа балгаад шүдээ зайлаал бай, асгаараа гэдэг нөгөөдөх нь зайл зайлж галз шүсдэг болоод залгичдаг. Тэгсээрээ байгаад би та нэг 3 дугаар ангид шил ярих буцав шүү дээ. 12 хоногт. Тэгээд аваад тэгдэг. Мөө залгич одоо тэгээд шүд өвдөө тэгэхээр л нэг бүтэн шил ярихаа задалж өгсөөрөө байгаа л одоо тэгээд сарын дотор уугаад дуусгацсан гэж ярьдаг. Ер нь аавтай бол сүүлийн үед бол хамгийн их байсан би. Тэгээ зайлвал өөрөө нөгөө нэг дандаа нөгөө их ах нар. Бас нэг хамаатан садангууд хоолундыг хийгээд өгчдөг. Тэгээд нэг удаа би одоо санаанаас гардаггүй. Өвөлжөөн дээр өвлжиж юм аа. Нэг зуд болоод. Одоо тэр чи одоо 83 оны зуд юм уу? Тэгээд тэр зуднаар манай нөгөө том ахын хойшоогоо өвлж хаваржаар байгаа нүгээд засаа аймаар орсон ерөөсөө. Өвстэй ирнэ, тэгээд засаа аймаар ороод одоо хотон дотор одоо тэгэл үхрүүчд хэд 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 үхсэн. Тэгээд эгчтэйгээ хоёулаа байл аав шуу юм, тэгээд сумын төв рүү одоо бас л нэг ажил төрөл хөөцөлтөд явсан юм байна бүрд рүү. Одоо бүрд рүү ч одоо бараг 50 60 км явна шүү дээ морьтой өвөл. Тэгээд зайлвал нэг би нөгөө хамгийн яг дээдлийнхээ эгчтэй хоёулах нь одоо би ч одоо нэг 5 6 дугаар ангийн хүүхэд, манай эгч бас нэг 7 юм уу 8 ч байсан юм уу. Тэгээд хоёулаа айгаал аав ирэх болтугай ингээд стол байсан зайлвал тэгээд хоёр хүүхэд мөн байгаа гэж зайлвал бүр өстой нэг нүүр нүдгүй цам болцсон, одоо тэр зудны өвөл чинь зайлвал нэг хөтөлгөө морьтой морин нийцээ явдггүй гээд ёстой нэг өрөвдөлтэй хүн орж ирж үлээ юм аа бөөр шөнө дунд. Тэгээд та хоёрын төлөөд одоо аав нь одоо ингээд зүтгэсээр байгаад ирлээ гэж тэгж байсан. Тэгээд тэрийг одоо бодохоор тэр их хөвжсөн дунд тэгээд маавал хэлж. Давхал ёстой уул тархаар оргилдон аавын минь ухаан байх юм аа. Даахал ёстой ачаа тархаар урманд нь аавын минь үг байх юм аа. Дуулах ёстой жаргал тархаар уянган аавын минь сэтгэл байх юм аа. Туулах ёстой гуниг тархаар ухаарлан аавын минь сургаал байх юм аа. Насан нэмэн нэмхийн тоогоор наашлан бодогдох нутаг аав минь дээ. Үсний бүрэлдэхийн аясаар үрдээ санагдах бурхан аав минь дээ. Дамчаагийн Бавуугийн удам судар үр хүүхэд аж хүчийн галын тахилга. Тэгээ бүгдээрээ сайхан ингээл эв үеэрээ ингээд явах шиг сайхан юм алга. Тэ. Сайхан байна доо ер нь тэгээд. Ер нь галын тахилга гэдэг чинь ер нь айл готлоороо тэр хамаатан саднуудын бүгдээрнгийнх нь засал болд юм уу гэж би боддیں۔ Тэр жилийн засал. Тэр жилийн засал болд юм уу гэж боддیں۔ Манай төлөөл гарсан өөрчлөлт байна. Одоо хоёр хүүхэд маань сайхан ажил төрөлтэй төгсөө сайхан ажил төрөлд орлоо. Маань ч гэсэндээ бид нар ч гэсэндээ бас мэс тахилаа. Дээрэс нь амьдрал маань ч гэсэндээ бас сайхан жигдэрч ирж байна. Тийм учраас би галын тахилгыг өгөөжтэй тийм тахилга юм болов уу гэж бодож байгаа хувь хүнийхээ үүднээс. Тий. Тэгээд одоо манай том охин чинь соёл урлагийн их сургуулийн дуурийн дуулаач нар төгсөж байгаа. Тэгээд төгсөхөөс өмнө хилийн цэргийн юу лээ? Хилийн цэрэгт. Хилийн цэргийн дуугчийн чуулга лөө. Хилийн цэргийн дуугчийн чуулга ингээд төгсөхөөс өмнө шалгаруулаад авцсан. Оны өмнө. Одоо тэгээд сурахын хажуугаар ажиллаж байна. Одоо сая ингээд сая уул нь өнөөдөр ирэх байсан. Тэгсэн чинь одоо бас нэг 2 3 том тоглолттой гээд нөгөө цэргийн хүн болохоор чинь ерөөсөө нэг тушаалаар тий ажил дуусахгүй дандаа тэгээд ерөөсөө хувийн ажлыг бол орхигддог юм байна л да. Тэр чинь ерөөсөө тэгээд тушаал буулгах гээд тушаал ёсоор гүйцэтгэх ёстой. Тэгээд. Тэгээд одоо өнөөдөр үлдчихлээ. Би одоо автрах гэж их үзлээ. Одоо хүүхэд маань тэгээ үнэхээр болсонгүй. Тэгээд манай энэ том хүү маань одоо тэр Good Price гэдэг дэлгүүрийн худалдааны зөвлөх хийдэг. Тэ амжилттай сая түрүү 7 хоногт шилдэг ажилчин болсон компанийнхаа. Тэгээ бага хүү маань одоо тэгээд Баянзүрх дүүргийн 126 дугаар сургуулийн одоо тасралтгүй 3 жил онц сурч байгаа сайхан хүү байна одоо. Тэ тэ уг нь аавынхаа үгэнд их сайн манай хүүхдүүд чинь. Тэгээ тийм л сайхан хүүхдүүд байна да одоо тэгээд та одоо ингээд ах эгч нартаа их баярлалаа. Одоо би ч одоо айлын 12 дахь хүүхэд. Сайн ярьсан шүү. Тэ. Тэ хамгийн бага нь одоо тэгээд 3 2 хүү нэг охинтой одоо ингээ эхнэр ингээ тавуулаад амьдардаг. За тэгээд сайхан аав ээжийн үргэлжлэл болж байгаадаа бас баяртай байдгаа бидэд. За тэгээд та бүхэндээ баярлалаа. Албан ёсоор гурван удаа энэ галын тахилгын үйл ажиллагаа хийнэ гэж ингэж тохирсон. Тэгэхээр энэ удаа бол хамгийн сүүлчийн удаагийн галын тахилга сайхан болж өндөрлөж байна. Тэгээд бид нар бол энэ галын тахилгын ажиллагаа ингээ хаачих юм биш ээ. Энэ галын тахилгыг бол одоо бид нар хамт олноороо найз нөхөр гэр бүлээрээ энэ тэр ирж бас энэ дуртай ирж тахилга үйлдэж болно. А албан ёсны юу бол ингээд дуусч байна. Тэгээ бид нар гурван удаа их сайхан галын тахилга хийлээ. Энэ гурван удаагийн галын тахилгын үр дүнд бидний амьдралд, бидний ажил үйлсэд, бидний сэтгэл санаанд маш их том өөрчлөлт орсон байх гэж бодож байна. Тэгээд бид нар бол энэ уул хайрханаа гол усаа байнга одоо шүтэж сэтгэлдээ зүрхэндээ шүтэж биширч яваарай гэж хүсэж байна. Тэгээд энэ ажиллагаатай дуусч байгаатай холбогдуулаад манай том эгч маань үг хэлье гэсэн. Тийм учраас одоо энэ микрофоныг шилжүүлье. Тэгээд энэ юу шүү, энэ манай энэ Бүрднээс нэг хэдэн хүн дуучид авчирт дуулуулъя гэдэг ингэсэн. Энэ гурван хүн түрүү ирсэн. Энэ гурван ирсэн чинь дараа нь мэргэжлийн дуучин ирсэн чинь энэ гурав дуулж чадахгүй гэнэ одоо тэгээд. Болохоос энэ хоёр энэ гурвын дуулахыг болиулаад дараа нь энэ Доржсорон гэдэг манай энэ манайхны бас эгчийн талын хүргэн залуу байгаа. Энэ өөрсдөө бас танилцуулна. Тэгээд энэ томчууд нь бол таних байх, бусд нь бол танихгүй хаа. Бас нөгөө соёлын төвийн дарга нь ирсэн байгаа сумын. Тийм учраас одоо энэ хүмүүстээ бас их баярлалаа гэж хэлээд энэ микрофоноо Ажаадаа шилжүүлье. За энэ галын тахилгаа 3 жил бид 3 удаа их сайхан хийж их сэтгэл өндөр амьдрал сайхан болж бид нар эрүүл саруул олон үр хүүхэд ажилтнаа нар нэмэгдэж бид нар маш их сайхан байгаа. Сая дүү маань ярьсан. Тэгэхээр яг би зүгээр өөрийнхөө нэг сэтгэлийн дэлгэж гэмээр юм уу да. Нэг жоохон юм өгөх гэсэн юм аа дүү нарт өөрийнхөө төрсөн дүү нарт. Шагналын хорс биш аа хөр тийм намайг нэг ийм юм байгаа юм. Энэ яг энэ манай шинэ миний нэг ийм юм хийдэг хүүхдэд танил юм байна, найз юм байна. Тэгээ тэр хүүхэд надад өөрөө нэг юм Монголын одоо Монголын үйлдвэрлэлийн юм байгаа юм. Тэгээ нэг ийм буяны юм чинь байна. Энэ дээр энэ энэ гараад ирсэн байна. Астрахань. Энэ дээр бас юу гэсэн бэ? За тэгээд миний нэр болохоор Чулуун цэцэг, одоо яг хуу мэдэхгүй байгаа хүмүүс нь хэлье. Тэгээд энэ үйл ажиллагаа маань миний би чилээрхэд хэдэн жилийн өмнөөс тэгээд одоо бас ингээд шашин шүтлэгийнхаа талаар бас бурхан намаар яваад уул ус тус савдаг хангай дэлхийгээ аргалаад ингээд ахан дүү нарээрээ бас нэг хайрхан нутагладаг байсан газраа аргалах тахиулаа гэсний үндсэн дээрээс энэ үйл ажиллагаа маань эхэлсэн юм аа. Тэгээд бас дүүгийнхаа төлөө, эгчийнхаа төлөө санаа тавиад би одоо ингээд эрүүл сайхан болоод энх мэнд сайхан болж байгаа. Тэгээд энэ уул ус тус савдаг хангай дэлхий минь бид бүгдийг одоо энэ Бавуу гэдэг хүний үр сад бүгдийг энх тунх эрүүл саруул байлгаад элэг бүтэн тэгээд эвтэй найртай элбэг дүүрэн байлгах болтугай гэж ерөөе. Тэгээд бүгдэд нь баярлалаа. Би сайхан эрүүл болж байгаа. Тэгээд их баярлж байгаа шүү та нар тань. Тэгээд энэ манай Ажаагийн өгсөн юу за хэрвээ яасан гэнэ үү? Мөрөөд бас болтугай. Хэрвээ би мөрөөдөж. Тэрийг мөрөөдөж чадаж байвал гэнэ. Тийм ээ? Сайн байна гэсэн үг нь хийж байна гэсэн. Хэрвээ мөрөөдөж хийж байна гэсэн үг нь. За энэ энэ Зөв сэтгэлтэй, зөв бодолтой, зөв явбал зөв замаар Энэ Бавуугийн Өлзий. Тийм үү? Зөв сэтгэлтэй, зөв бодолтой, зөв явбал зөв замаар алхна гэж. За дахиад. Тэмүүлэгч. Зогсолтгүй тэмүүлэгч, зогсолтгүй суралцагч байгаарай. Амьдрал чамайг шагнах болно энэ бол. Энэ үг болгон өөр бичигдсэн юм байна уу? Аа, энэ юм уу? Дайчин ба. Цагийг дэмий өнгөрөөсөн хүн амжилтын галт тэрэгнээс байнга хоцордог гэнэ. Дандаа тийм өөр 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 юм байна. Энэ юм. Оо, энэ нөгөө дүү минь чулуун төрч. Энэ дүүгийнхаа миний мөн дүүгийн нэр бичигдсэн байгаа. Тэгээд чи зөв оршиж байгаа бол зам тань зөв, мөр тань зөв явнаа гэж байна. Хүний оюун ухаан юу бодож юунд итгэнэ түүндээ хүрдэг гэнэ. Шүрэн цэцгээ энэ шүрэн цэцгийн унших хэцүү. Үнэ цэнтэй өргөж оёороо өөртөө итгэлтэй өөдрөг байгаарай. Байгаарай гэж. Өөдрөг бодолтой зорилгоо том зогсолтгүй тэмүүлж яваарай гэнэ. Шүрэн цэцэг. Баярлалаа. Гашмаа. Чадна гэдэгтээ итгэхэд туулах, чадна гэдэгтээ итгэхэд туулах замын гарсан ард үлддэг гэнэ. Зоодрог Ганбаатар. Зүтгэл гаргасан өдрүүдийн тоогоор жаргал ирнэ. Зөв алхсан мөрийн тоогоор хайр ирнэ гэсэн. За Бата. Амжилтын үндэс нь авьяас мэдлэгтэй байхдаа биш, хичээнгүй чанарт байдаг юм а гэсэн. За баярлалаа. За. Гэр бүл гэдэг зүгээр нэг чухал зүйл биш. Энэ бол чамд байгаа бүх зүйл гэсэн байна. За Ганбаатар. За бүгдэнд нь баярлалаа. За түр байж байгаарай. Манай Атравын төр одоо энэ жил 60 хүрээд дэлгүүрт гарч байгаа юм аа. Тэгээд дэлгүүрт гараад одоо Атраач одоо төрд их олон жил ажилласан. Одоо төрийн өндөр албан тушаалч ажиллаа. Төрийн өндөр албан медаль гавьяатын хүртэл авлаа. Тэгээд одоо ахмад настай улсуудаа бид хоёр гарын бэлэг гардуулах гэж байгаа. Тэгээд одоо Атраа үг хэлнэ. За бүгд ах дүү нартаа бүгдээрэнд нь баярлалаа. Тэгээд сайхан байна. Ер нь хүн байгаль дэлхийтэйгээ харьцаж, түшиж, үүнээсээ баясгаж амьдрах гэдэг бол бидний нэрт баяр болох ёстой. Бид нар бол өнөөдөр манай цэцэг анх ингээд санаачлаад хүмүүсээ цуглуулаад энэ үйл ажиллагаа 3 дахь жилдээ энэ бол төгсгөлийн биш л дээ. Түрүүн Бата хэлсэн. Ингэж одоо тэгээд яг ингээд бөөнөрөө ингэж албан ёсоор зохион байгуулалттай ирж байгаагийнхаа хувьд бол одоо 3 дахь удаа бид нар чинь нэг Монголын ёс 3 гэж ярьдаг. Энэ утгаараа л бид нар ингэж ярьдаг. Тэрнээс биш одоо тэгээд хэсэг бүлгээрээ хэд хэдээрээ хэд айл гэрээрээ ингээд бид нар цаашдаа энэ үйл ажиллагаа үргэлжлэх байх. Тэгээд бид хоёрын тухайд бол Ножин Батаас сэтгэлээсээ ах дүү нартаа бүгдээрэнд нь бас нэг байнга мөнх байлгах үүднээс дурсгалын зүйл өгч байсан. Энэ жил одоо бид хоёр өөрсдөө нөгөө Ахмадын эдэнд шилжсэн учраас Ахмадын холбооныхоо гишүүн гэдэг. Тэгээд өөрсдийнхөө гарын бэлгийг бид хоёрыг одоо Ахмадын холбооныхоо гишүүнд хүлээж аваарай. Дарга нь болоод Цэдэндам байх байх. Тэгээд одоо бид хоёр айгу элсэхийн тулд одоо өөрсдөө бас ингэж бэлэгтэй ирсэн. Тэгээд бүгдээрэнд нь урт насалж удаан жаргалж эрүүл энх байхыг хүсэн ерөөе. За Цэдэндам ах одоо. Зулзага ахад. За, бүгдэнд нь эрүүл мэнд, аз жаргал, урт удаан насны ерөөл өргөё. Баярлалаа. За, манай шүр хүүхэд гэж байна. За, цөмөөрөө энэ өдрийн мэндийг хүргэе. Их сайхан болж байна. Одоо 3 дахь жилээ сэтгэл сайхан өдөр байна. Би та бүгдийнхээ ноднин уржинаараа 2 жил бөөгнүүл юм авсан. Тийм учраас би энэ хуримтлалын дундын мөнгөнөөс шүү манайхаа нэг зүгээр жижигхэн нэг сонирхуулаад 5 10 төгрөг илүү гарахаар юм авсан. Гэхдээ өнөөдөр бол энэ юу яачихсан 5 ирчиж 7 нь болохоор би дараа нь өгч. За, энэ юу вэ гэхээр ийм шар шувуу шүү. Яг бэлэг дурсгалаа эрэгтэй эмэгтэй гэхгүйгээр гэртээ байгаа энэ Монгол тайлбар. За, ингэж ярьж За, энэ ингэнэ Эрдэм нам оюун ухааны биеийг болсон энэ шувуу байх ёстой бэлэгдлүүдийн нэг нь шар шувууны гол гурван бэлэгдэл байдаг гэнэ. Нэгдүгээрт нь айл муу нэр хуримтлал, муу муухай зүйл, хулгай зэргээс хамгаалагддаг. Айлд эд баялаг мөнгө дууддаг. Оюун ухаан эрдэм намын бэлэгдэл гэсэн ийм их сайхан бэлэгшээлтэй болохоор нь ийм шар шувуу 12 ширхгийг би захиалсан чинь ирэх чинь бэлэн болгочихъя гэж 5 нь ирсэн байгаа шүү. За, одоо тэгэхээр би таван ах таван таванд нь таван хөдөөнийхөө одоо зулзайгаах дайж явах эднэрт өгчөөд яг долоо нь болохоор би юу яагаад нэмээд тэндээс аваад өгч шүү. За юу. За, ингээд их сайхан байна. Одоо ингээд бөөнөөр цөмөөрөө дараа зураг авах болно шүү. За юу. За, өнөөдөр бид энэ Өвөрхангай аймгийн Бүрд сумын энэ Харилангийн голын хөвөн дээр ингээд зогсож байна. Манай энэ нутаг бол их сайхан ус ургамал тэгшэрсэн, ард түмний сэтгэл тэнэгэр их сайхан нутаг байгаамаа. За, би болохтой зэрэг энэ Бүрд сумын харьяат Дамчаагийн Бавуу гэдэг хүний одоо дөрөв дэх хүн юм байгаа. Тэгээ бид нар ах дүүсээрээ нийлээд энэ ард харагдаж байгаа хайрханыг 3 дахь жилдээ дахилаа. Тэгээ энэ дахих асуудал болохтой зэрэг одоо бидний одоо ажил үйлс их хөдөлмөртэй байгаасай, эрүүл их аз жаргалтай байгаасай, нутаг орон минь одоо хур бороо элбэгтэй, хур шим их ариун байх болтугай, ард түмэн зон олон их амар амгалан сайхан амьдрах болтугай гэжсэн ерөөл өргөж энэ хайрханыхаа энэ бэлд өнөөдөр 3 дахь удаагаа бид нар ах дүү нарын хэмжээнд галын дахилга хийлээ. Галын дахилга их маш сайхан амжилттай боллоо. Хүмүүс их сайхан өндөр сэтгэлтэй байна. Өнөөдөр одоо бараг 60 70 хүн ирлээ. Манайх ам бүл одоо Дамчаагийн Бавуу гэдэг хүний айлын бол 13 хүүхдээс одоо 13 айл байна. 12 айл байна. 12 айлын бараг 200 гаруй хүнээс өнөөдрийн хэмжээд бол нэг 100 гаруй хүн ирсэн. 50% нь ирж амжсангүй. Тэгээд энэ хайрханыхаа одоо энд бэлд галын дахилга хийснээр бидний маань бодол санаа, оюун санаа, амьдрал ахуй бүх юм одоо сайн сайн байж нутаг орон минь одоо ургамал байгаа ирсэн ийм сайхан байх болох байхаа гэсэн одоо итгэл төгс одоо ингээд Улаанбаатарын хотод явах хөдлөх гэж байна. Тэгээд одоо хүрэлцэн ирсэн ах дүү нартаа бүгдэнд нь их баярлалаа. Манай 10 жилийн 8 жилийн сургууль цуг төгссөн Болд Эндрээ Хуйг нар маань одоо надтай хүрэлцэн ирсэн явдалд их баярлалаа. Тэгээ найз нартаа, ах дүү нартаа бүгдэнд нь эрүүл энх аз жаргал сайн сайхан бүхний дээдийг хүсье. Монгол минь.